Арим төрх эмзэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид гадаад бодлогын эксперт Баярхүүг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед олон улсын байдал нэлээд хурцтай. Тэр дундаас Монгол улсын гадаад бодлого дээр янз бүрийн шүүмжлэл дагуулж байгаа учраас таныг дахин урьж байгаа. Тэгэхээр саяхан одоо бас Японы эсрэг олон улсын цэргийн сургуульд Монгол улс оролцсон асуудал нь зөв буруу юу? Магадгүй үүнээс болоод бас Оростой адилхан олон улсын хоригт орчих вэ гэсэн ийм болгоомжлолыг бас зарим судлаачид хэлдэг. Энэ дээр та ямар бодолтой байна? Тийм, судлаачид төдийгүй зарим улс төрчид иргэд олон нийт бүгдээрээ санаа зовж явах шиг байна. Энэ сошиалд явж байгаа одоо Facebook, Twitter-т явж байгаа маш их шүүмжлүүдийг үзэх юм бол монголчууд нэлээд тийм одоо нийтээрээ төгссөн байдалтай. Тэгээд Монгол-Японы харилцааг бас их хайрлсан, түүний хөдлөө сэтгэл нь шаналсан ийм байдалтай харагдж байна. За, Монгол улс ардчил шинчилэн зам сонгоод ингээд 30 гаруй жил болсон. Тэр утгаар Монгол иргэд Монголын зарим олон нийтийн байгууллага, тэр юм бас байгуулагч байдаг юм уу, хэн нэг нь энэ гадаад бодлого дээр шүүмжил тавихыг бол эсрэг үзэж хорж хааж чадахгүй л дээ. Ер нь ямар ч аргаар хорж хаах арга байхгүй. Хүмүүс үзэл бодлоо илэрхийлэх нь бол тэдний төв, тэдний хувьд. Бид ягаад гэвэл ийм эрхчлөөтнийг би сонгож авчихсан гэж. За, нөгөө талаас энэ их шүүмжлэл дунд бас энэ айдас төвшөөрөө хажуугаар бас их туйлшрал харагдаад байна. Ямар туйлшрал гэж? Туйлшрал вэ гэж? Тэгэхээр энэ Оросын Албаны улсын алс дарамтад болж байгаа цэргийн хээрийн сургуульч нь Японы эсрэг чиглэлсэн гэж ерөөсөө албаас сар зарлагдаагүй. За. Оросын Албаны улсаас зарлаагүй, тэнд оролцож байгаа олон улсын тэр цэргийн хээрийн сургуулийн командлалч гэдэг юм тэндээс бол зарлаагүй. Энэ бол Японы эсрэг чиглэлсэн хээрийн сургууль мөн гэж хэлж зарлаагүй байна. За, энэ нэгдүгээр нэг онцлог. Магдгүй Японы хэлтэй ойрхон болж байгаа гэдэг утгаар нь тийм болгоомжлол байна уу? Японы хэл гэхэр чинь Японч юм бол арлын орн, тийм ээ. Японы хэл гэвэл одоо ухаандаа алс дарамтд гэх юм бол хойшоогоо Хоккайдо орл тэгээд, тийм ээ. За, эсвэл одоо Хоккайдогийн хойно байгаа нөгөө зарим арлууд. Ялангуяа өнөөдөр нөгөө Оросын холбооны улс өөрийнхөө нутаг дэвсгэргээд байгаа Маргантай дөрвөн арлын ойролцоо болж ийж болно. Эсвэл Сахалын өмнөд хэсэгч гэдэг юм уу? За, тэгэхээр зэрэг бол нөгөө Японы хэлтээр гэж яг хэлтэн толгож хийж байгаа зүйл мэдэхгүй байна. Тэрийг бол цэргийн мэрэгжлийн нарийн хүмүүсээр яриулах хэрэгтэй. Яг хэл дээр нь тулаад хийж гэнэ үү, хэл рүү нь харуулж гэнэ үү, тийм ээ? Ухаанда хойд солонгос яг өмнө солонгосын хэл рүү толгож хэрийн сургууль хийгээд тэгээд алсын зан тусгалт их буугаар буудаад нөгөө цэрэггүй бүс рүү ойртуулж буудаад байдаг шиг байна уу? Эсвэл арай тэгж тэгээгүй байна уу гэдгийг бол цэргийн мэрэгжлийн хүмүүс нарийн үгээр хэлнэ байх гэж бодож байна. За, бас нэг юм. За, хоёрдугаарт Монголд бол тэнгисийн цэргийн флот, тэнгисийн цэрэг гэж ерөөсөй байхгүй. Монгол бол хуурай замын цэрэгтэй. Тэгэхээр манай цэрэг бол тэр одоо Оросын Албаны улсын их хуурай дээр болсон хээрийн сургуульд оролцож болно. За, энэ хээрийн сургуульд оролцож байгаа 5-6 улсын нэр жагсаж байхад бол одоо Азийн болоод дэлхийн ардчиллын хамгийн том ардчилтай улс гэдэг энтгэг хүртэл оролцсон энэ дотор тоглолт хийж байгаа. Тэгэхээр яг энэ хээрийн сургуульд оролцож байгаа орнуудыг харах юм бол Орос, Хятад гэдэг юм уу, эсвэл Сир, Белорус гэдээ ингээд явж яснаа. Энтэг Монгол гэж явахтай зэрэг чинь орчлсон дэглэмтэй, орчлсон хууль тогтоомжтой, орчлыг сонгосон энтэг Монгол гэдээ хоёр улс байгаа юм. Тэгэхээр Монгол ганцаараа тэнд орчод байгаа юм биш. Энтэг гэдэг том улс байна. За, өнөөдөр энтэгийн батлан хамгаалахын сайд Монгол улс дайлчилж байна. Түүхэндээ анхудаа энтэгийн батлан хамгаалахын сайд Монгол улс дайлчлахаар иржээ. Энэ айлчлалын дараа энтэгийн сайд Токио дайлчил. Япон дайлчил гэсэн юм идэтэй байсан. За, энтэг маань өөрөө Япон, Америкийн нэгдсэн улс, энтэг Австралийн хамтран оролцсон одоо Азийн НАТО гэж яриад байгаа шүү дээ. Аюулгүй байдлын асуудлаар дөрвөл гэж яриад байгаа. Квад гэдэг ийм нэршлийн гишүүн улс. Тэгэхээр энэ ардчилсан энтгийг дагалдаад Монгол энэ хээрийн сургуульд оролцлоо гэхэд өнөөдөр Монгол руу хандуулсан одоо тийм хатуу шүүмжил ирэхгүй болов уу гэж за би хувьд таач. А, өөрөөр хэлбэл одоо Японтай сайн харилцаатай байдаг улсуудаас ганцхан Монгол биш. Энтхийг бас одоо энэ хээрийн сургуульд оролцсоноор бүр стратегийн бүр цэргийн хамтын ажиллагаатай энтхийг энд оролцоод байна л та. Тэгэхээр бол яг Японы эсрэг чиглэлээ гэж үзэхэд бас хэцүү болчих. За, би бас нэг онцлогийг хэлмээр байна. Одоо хэдийгээр бид дотроо ингээ шүүмжлээд манай хэвлэл сайтуудаар ингээ шүүмжил гараад байгаа боловч яг Японы зүгээс өнөөдөр Монгол улс тандуулаад энэ хээрийн сургуульд оролцсоогээд албан ёсоор байр суурь илэрхийлээд эсэргүүцэл илэрхийлээд засгийн газрын төвшөнд юм уу Японы гадаад хэргийн төвшөнд улс төрийн мэдэгдэл гаргаад бидэнд өгчөөгөө юм л да.
Гэхдээ энэ дээр нэг тодруулж асуух гэсэн. Тэгэхээр Монгол улсаас сууж исэн элчин сайд асан Шимизугаа бол одоо энэ хээрийн сургуульд оролцсон явдал бол хоёр орны харилцаанд бас сэв суулгахаар ийм алхам болчлоо гэсэн ийм одоо мэдээллийг бас хийгээд байгааг л хүмүүс болгоомжлоод багш мэн тийм үү? За Шимизу сайд бол мэдээж Монгол Японы харилцааг хөгжүүлэхэд маш их хөнгөн оруулсан одоо нэртэй Монгол эрдэмтэн мундаг элчин сайдчууд. За Шимизу сайдын хэлсэн үгнээс би Монгол улсын 3 дахь төршийн бодлого сулрч байна гэсэн тим гарчгийн дор юунд Блумберг телевиз дэрэслэг очоогийн сонссон л доо. За би нөгөө төгс сонсоог гэж магадгүй. Яг Монгол Японы хоёр талын харилцаа руу авцраад үнийг ингээд шууд ингээд толгаад наачхад өнөөдөр бас арай авчрад дутагдaltaй. Ягаад гэхдээ зэрэг чинь Монгол Япон хоёр 1972 онд дипломат харилцаа тогтоосныхоо 50 жилийг энэ 2022 оны турш тэмдэглэж байгаа. Ийм байж байхгүй юу? Одоо саяхан гэхдээ Монгол Японы дипломат харилцааны 50 жилийн хоёр том хурал гадаад хэргийн гадаад харилцааны яам дээрч боллоо, Монгол улсын сургууль дээрч боллоо, тийм ээ. Тэгэхээр бол Япон энэ дээр бол одоо айхтар цочроод ингээд эмзэглээд одоо ингээд Монголтой харилцаагаа зогсооч нь саатуулч нь ингээд нэг хэмнэлд барьч нь царцаач нь гэсэн ийм ихтгэл надад алга байна. Ааха. Үнэн хэлэхэд. Тийм ээ. Монголынхан зовлонг бас Японы ойлгодог. Ийм артам. Бид нөгөө монголчууд өөрсдөө их одоо гин сайлганч гэдэг юм их туйшрамтгай. Нэг бол сайн нэг бол нэг муу болж таардаг. А гадаад бодлогоч гэсэн тэгж үсэх гээд тийм ээ. Тэгээд ингээд одоо айхтар ерс хийдм гэдэг үгэл тэгээ өвчдөг штэ. А гэтэл японочин бол одоо яаранд үгэл хийдгүй. Одоо долоо хэмжиж нэг огтлдог гэдэг юм уу. Маш их болтой сүртэй дүгнэлт хийжээ. Судалгаа хийжээж түүнийгээ дүгнжээж гаргаж ярьдаг. Олон дахин мэдгэл хийдэг ч айл биш. Тэгвэл зүгээр магадгүй бас ганц Япон улс яг одоогор ингээд ажиглалтын байдалтай байж иж болно. Тэгвэл бусад одоо юу гэдгийг Оросын эсрэг одоо хоригт нэгдсэн бусад олон улс орнууд бол Монгол яагаад одоо энэ хээрийн сургуульд оролцоод байна вэ гэдэг ийм бас нэг эргэлзээ төрчөөд штэ. Тэгэхээр Украины эсрэг бодлогыг бол ерс одоо дэмжсэн байдалтай байгаа юм байна гэдэг ийм ойлголтыг олон улсад төрүүлсэн учраас магадгүй бас Оростой адилхан ийм олон улсын хоригт орчих вэ гэдэг болгоомжлолт ахшгүй. Ер нь Орос Японы өвшөө Орос Украины дайн. Тий. Одоо хэлсэнээс 6 сар болж штэ. Хагас жил болчлаа. Одоо 192 онч удаа тийм ээ. Тэгэхээр энэ Орос Украины дайны нөхцөл байдлыг бид бүгдээрээ мэдж байна. Гадарлаж байна тийм ээ. Одоо Америк нэгдсэн улс, баруун Европ, НАТОгийн гишүүн орнууд, тэгээд Япон, Өмнө Солонгос, Австрали, Шинэ Зеланд гэдэг ингээд ер нь баруун өрнөд гэдэг ертөнц тэр чигтээ Орос эсрэг хориг тавьсан байгаа. Тийм. Орос бол өөрөө өнөөдөр хатуу хориг дор байна. Орос хэрвээ энэ өөрийнхөө түнш одоо хамтран ажилладаг түншилдэг улсуудтайгаа хамтран ажиллая гэвэл өнөөдөр худалдаа эдийн засаг бизнес хөрөнгө оруулалт гэдэг ажил журамчлал гэдэг бүгд зогссон. Өнөөдөр Орос хатагшаа хамтран ажиллах ганцхан салбар байна. Тэр нь зэрэг улс төрийн салбар. Тийм учраас бол одоо товлсон гэдэг юм уу жилийн өмнөөс 2 жилийн өмнөөс төлөвлөлтсөн хэрэм сургуулиудаа ингээд график тухцааг нь алдахгүй хийгээд байсан. Одоо цэргийн сургууль, цэргийн тоглолт бүр цэргийн уралдаан тэмцээн байш. Тийм тэднийг ингээд хийгээд байсан бодолтой юм. А Монголын хувьд Монголын нэг онцлог гэж өнөөдөр манай 3 дахь төршийн хүмүүс бүгд ойлгож байгаа байх. Өнөөдөр бид газар зүйн эрхшээл гэдэг юмны дор байдаг. Геополитикийн хувьд бол газар зүйн эрхшээл дор байна. Хоёр том гүрний эрхшээл дотор байна. Дотор нь цагираг дотор байна гэж тийм ээ. За Монгол улс өнөөдөр ингээд аваад үзэлтэй. Худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын гадаад хамтаа ажиллагаагаа ингээд аваад үзэж тийм ээ. Ухаандаа цахилгаан эрчим хүч нефт, бензин, шатхуун гэж 100%, бараг 100% Оросоос хамаарлаа. Гарцаагүй. Тийм ээ. За, гадаад худалдааны хамгийн том түнш нь Хятад. Монголын хамгийн том худалдаа өгч нь Хятад. Тийм ээ. Монгол улс энэ үйл хөлдөө байх уу? Тийм ээ. Одоо цахилгаан станцанд паг зогсох юм уу? Осгох юм уу? Эсвэл ингээд бензин шатхуунаар таг зогсох юм уугүй юу гэдгийг шийддэг улс энэ хойтолт байж байгаа байхгүй юу? Оросын холбооны улс. Гарцаагүй, тийм ээ. Тэгэхээр а Орос Украины дайн дээр бол Монгол улсын засгийн газар өөрхөн байр суурийг илэрхийлэвгүй шүү дээ. Аль талд нь ороогүй шүү дээ. Төдгөлсөн байр суурь. Оросын талд ороогүй. Аа Украины талд ороогүй. Аа тэгтээ бид нэгдсэн үндэстний байгууллага дээр өвлгүн зөвлөлтөд болсон 3-удаагийн санал хураалтаар төтгөлсөн байр суурь илэрхийлсэн. Энэ чинь манай байр суурь мөн юм. За дээрэс нь бид Украины төмөлгийн тусламж 200 сая доллар юм. Хүмүүлгийн тусламж үзүүлсэн. Байжлуугаа энэ бол тийм дэлхийн нийтийн хандлагатай цог явж байгаа байхгүй юу? Дэлхийн нийтийн хандлага. Энэ жижиг Монгол, энэ газар зүйн эрхшээл дотор байж байгаа жижиг Монгол өөрөөр яах юм бэ гэдэг асуудал.
Нэг ясан дээр хатан завсар хавчлагдсан халууны зулцгийг байна гэж. Наад чинь тийм одоо ардын зүрэг байна тийм. Яг л ийм л халууны зулцгийн зовлон бид шовтон амсаж байгаа байл. Тэн дээр би яг сая энэ амралтын өдрүүдээр өөрийнхөө би вебсайтад Бабар эмээн, Замун Сонин эмээнд бол би бичлээ шүү дээ. Үндэсний өвлгүй байдлаа өөрсдөө сүйтгэлээ гэсэн нийтл тавилаа шүү дээ. Энэ ямар учиртай юм хэвчээ зэрэг энэ засгийн газар руу ирж байгаа энийг хайхтар галыг сөргүүлээд жинхэнэ үндэсний өвлгүй байдлын дайсан чинь Орос хятад хоёр ихээсээ жинхэнэ үндэсний өвлгүй байдлын дайсан чинь Монгол дотроо сууж байгаа монголчууд өөрсдөө мөн гэж үтсэн байхгүй юу? Хэрэгээр. Яаж вэ? Ягд бол үндэсний өвлгүй байдлын үзлөө өрмтлийн бүх заалтуудыг би жагсааж хагаад энэ нь ямар хэрэгжилттэй байна гэдэг ингээд бичсэн өөрөө тэрийг нэг уншиж чаараа. Тэ? Би яг 19 онд бичээд би засгийн газрын мэдээ сонинд тавьж байснагаа сая би ер нь энийг тавьд үзээгээ тавьчлаа л да. Тэг яг энэ халуун ярианы дунд энэ одоо халуун яриа өрнөж байгаа үед нь бас нэг өөр өнцөг тийм ээ. Ягаад тийм ээ одоо эдийн засгийн 30 жил ягаад бид нэг энэ хамаарлаас гарахгүй юу хийж ирсэн ард түм бэ? Тийм ээ уй уйн засгийн газрууд уй уйн улс төрчид уй уйн их хурлууд ягаад 30 жил энэ цахилгаан эрчим хүч нефтийн шатхуун бензинийхээ хамаарлаас гарахгүй юу хийж ирсэн юм бэ? Ирээн хотын засаг даргаыг манай ерөнхий сайд гадаад хэргийн сайд нь гоох дээрээ тулцсан ийм доош орцсон байдалтай байж ирсэн юм бэ? Энд хэн буруу тавиа? Орос хятад хоёр биш энд монголчууд буруу таа гэж би бичдэг байхгүй юу? Энэ миний үзэл бодол тэр. Эхлээд бид юм хөгжүүлчихэд дараа нь харин ингээд хөгжчихөөд ингээд босч ирчихэд байж хагаад өөрч залуутаж хэрийн сургуульд оруулж байгаа бол харин ярьж болно. Өнөөдөр энэ үйл одоо яах вэ? Асгаж өгөхгүй тулд яах юм бэ? Ухаандал 7 хоног бензин шатхуунаар заасаат болоход Улан Баатар юу болдог байлаа? Нодлон намар энэ чинь одоо бензин колонкын гадаа 3-4 шин хонж орчрилж байсан. Тэгвэл гэр орноосоо халуун уул зөөж гэж хэлдэл тэгэл очролсон шүү дээ. Энэ чинь сайхан юм уу? Аа энэ хэрийн сургуульд оролцох асуудал дээр бол гадад харилцааны яам татгалцсан байр суурь илэрхийлсэн гэж байгаа. Аа тэгтэл одоо энэ үндэсний айлгой байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараа инх баяр болон одоо батлан амлахын сайд нар одоо яагаад засгийн газарт мэдээлгүйгээр улсын хуралд мэдээлгүйгээр ингээд тийш очоод ингээд хэрийн сургуульд оролцчихваа энэ одоо эрх мэдлээ давуулан ашиглачихваа гэдэг бас нэг ийм эргэлзээ болгоомжтой байх шиг байна тийм үү? За энэ талар би ямар ч мэдлэг мэдээлэл алга. Би ханаар ч мэдээлэл авахгүй. Яг наад асуултаа тэр үндэсний өвлгийн байдлын зөвлөлийнх нь нарийн бичгийн дарга батлан хамгаалагчийн сайт хоёрт одоо тавиад асуучих хэрэгтэй таа. Та нар асуух хэрэгтэй шүү дээ. Засгийн газрын мэдээгүй байхад үндэсний өвлгийн байдлын зөвлөлийн одоо бүрэлдэхүүн ийм шийдвэр гарах эрхтэй байх юм. Би мэдэхгүй байна. Энэ талар би мэдэхгүй байгаа учраас би энэ чинь хариулж чадахгүй шүү дээ. Тэгэхээр өөртөөс нь асуух нь хамгийн оновчтой шийдэл واخгүй. Та зөвхөн судлаачийн хувьд юу гэж бодож байна? Одоо гадаад яам татгалцсан байр суурьтай байхад үндэсний айлгүй байдлын зөвлөлд ийм шийдвэр одоо гаргах одоо эрхтэй субъект мөн үү биш үү гэж бас ингэ маргаад эхэллээ шүү дээ. Тэгээд ийм эрх өгцсөн байлаа гэхэд ер нь Монгол улсын гадаад бодлогоч одоо яг хинэн ингэж авч явах юм бэ гэдэг бас ийм ойлгомжгүй байдал үүсчих үү гэдэг. Гэтэ наач нэг шийдвэр гаргах механизм бид харах хэрэгтэй л дээ. Яг ийм хэмжээний шийдвэрийг хаана яаж гаргадаг юм бэ? Харин тийм. Улсын хурал гаргадаг юм уу, засгийн газар нь гаргадаг юм уу? Тэгжээч энэ шин тогтоож нарийн асуудлыг гаргаж ир тавина шүү дээ. Ухаантай засгийн газрын хурал дээр ярилцаад гадаад явны саналыг батлан хамгаалахны эсэргүүцэд явцсан болны хэрэг. А одоо сэтгүүлч та бүхний тааж байгаа шиг тийм ээ. Одоо энэ гадуур дотор ингээ яриад байгаа шиг тийм шийдэл хийцсэн бол бас нэг өөр хэрэг. Тэгэхээр энийг та бүхэн бүр наривчлаа тэр шийдвэр гаргадаг механизмын яг тэр дагуу асуудлаа тавиад ингээд хариулт авч болно шүү дээ. Харин тийм баг. Гэхдээ бас нэг би одоо энэ дээр бол ямар ч хэлэх үг байна. Аха. Магадгүй бас Оросын холбооны улсын зүгээс тодорхой хэмжээгээр танах одоо энэ хээрийн сургуульд оролцохгүй бол гэдэг нэг юм байдлаар одоо юу гэдгийг дарамт үзүүлсэн байхыг үгүйсэхгүй юу? Би бол энд дарамт ирсэн гэдэг юм уу? Оросын холбооны улсаас албан ёсны бичиг ирсэн гэдэг юм уу? Ерөнхий сайдын ерөнхийлөгчдийн анхаар болго сануулга өгөх маягтай ийм бичиг ирсэн гэж би огт итгэхгүй байна. За. За би тэрийг олж мдээгүй учраас би мэдэхгүй байж болно. Аа үндсэндээ тийм ээ эн чинь нөгөө нэг Монгол Оросын харилцааны төвшин гэдэг нэг юм байгаа юм л да. Ягаад бид 19 онд Владимир Путинг ойлцлуулаад иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааг одоо найрсаг харилцаа хамтаа ажиллагааны тухай гэрээндээ бүр баталгаажуулаад хугацаагүй байгуулцсан юм бэ гэдэг асуудал руугаа эргэж орох хэрэгтэй тийм ээ. Одоо Монгол хятад хоёр монголч нь бол Орос хятад гэдэг хоёр улстайгаа бол иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаатай. Тэгээд үүнээс цаашаа одоо холбоотны харилцаа л гэж байна. А бүр харилцаа маань одоо улс төрийн төвшөнд дээд оройто хүрсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм одоо иж бүрэн стратегийн түншлэл
бүр одоо итгэхийн цагаар итгэцэн харилцаа биш, итгэлцэн харилцаа. Тэгэхээр энэ төвшингээ бас нэг бодох хэрэгтэй. Хоёр дагаад өнөөдөр Орос, Украин, Дани өнгөн дээр гэдэг юм фон дээр Монгол улс Оросын эсрэг эвсэлд эсвэл Рамштайн 5 гэдэг одоо 5 дугаар уулзалт нь болох гэж байна. Батлан хамгаалахын сайд тийм ээ нэг механизм үүсчихсэн шүү дээ. Тэрэнд орцсон байдаг ч юм уу тийм ээ. Эсвэл одоо нэгдсэн үндэстний байгууллага дээр жинхэнэ нэг Оросыг буруу шаасан тогтоолын төсөлд санал өгсөн байдаг ч юм уу. Ингээд ярил өөр юм болно л да. Тэгэхээр бид төтгөлцсөн байр суурьндаа байж л хоёр орны ижүүн стратегийн түншлэлийн харилцааг бол Монгол өөрийнхөө зүгээс зогсоогоогүй байна. За. Зогсоогоогүй байна л гэдгээр бид илтгэ харуулж байгаа гэж ойлгоод байна л. Яг бол энэ харилцаа чинь энэ дайны фондоор зогссон юм биш. Зогсчоогүй байна. Тийм ээ. Одоо хонда тав хүн мэдж байгаа бох. Ухаанда наадмаар бол сая наадмын олон хоногуудад манай зочилсан гадаадын аялал зөвчнөр жуулчдын дотор одоо 90,000 гадаадын жуулчин аялагчд ирэхэд 47-48% нь талаас илүү нь орсууд байна гэж. Оросын холбооны улсын иргэд байна гэсэн судалгаа гаргаад сайтэд мэдээлсэн байна лээ. Тэгэ энэ юу харуулж байгаа нэгтэй зэрэг бид бол Оростой харилцаагаа муутгааг л гэдгийг харуулж байгаа нэг оо таон үзүүлж шүү. Сая бас сарын өмнө бас ингээд хээрийн сургуулийг бас товлсон одоо юу ажиллагаа байсан учраас одоо Монголд зохион байгуулсан. Тэгээ Оросын нэлээд олон техник цэргүүд орж ирсэн. Тэгээд төв суурин газраар явсан дээр бас олон нийт нэлээд эмзэглэж хүлээж аваад ахшгүйсэн тийм үү. Энд дэр ер нь та ер нь юу гэж харж байна? Яг тэ би энэ олон нийт гэдэг дээр би ярих гэдэг шүү. Тэд бол эмзэглэн үү, байна уу, тэр санал бодлоо илэрхийлэн үү? Энэ бол хуулиар хориотой биш байхгүй юу? За. Монголчууд бол чөлөөтэй илэрхийлдэг, чөлөөтэй бичдэг, зург хөргийн чөлөөтэй тавьдаг. Ийм л ард түмэн шүү дээ. Ийм болсон 32 жилийн замаар явцсан байхгүй. Тэ? Тэгэхээр энд бол эмзэглээ, дайгаа, сандраад болмогдоод байх ямар шаардлага байна? Яг судлаач хэв та ер нь юу гэж харж байна? Яг одоо тэр ярил сургуульч нь болдгоро болоод өнгөрөөл хугацаанд дурсаад буцаад явцсан байх л гэж би бодож байна. Аа, буцаж бүгдээрээ гарсан юм уу? Тэрэг тэгэнг нь үлдсэн юм уу? Батлан хамгаалалт хаанаас тав хүн тодруулах хэрэгтэй. Зүгээр яг миний санаж байгааг их урд өмнөх одоо ийм ээлжид хээрийн сургуулиуд болдог байсан ч гэсэн яг одоо ингээд нийслэл Улаанбаатар хот ч юм уу аймгийн төвөр ингээд дайрч зэрэг техник тэгж одоо цуваа явдггүй байсан санагдаад байна. Энэ удаад явангууд хүмүүс би нийслэл хотын төвөр Улаанбаатар хотын төвөр төв гудамжаар одоо нөгөө инктэмний өргөн чөлөөгөөр явсангүй юу тэрийг мэдэхгүй байна. Бараг яваг л болбоо. Ярангийн замаар явсан сураг байгаад байгаа юм байна л даа. Гэхдээ тэр чинь онгоцны бодол дээрээс буугаад ярангийн замаар цаашаа нисгэр дамжаал тэгэл баруун тийшээ явдаг зам руу л орно шүү дээ. Тэгэл нөгөө лүнгийн зам руу орно шүү дээ. Тэгэл лүнгийн замаар та нар ингээд үзээр ховд ортлын хутал дандаа аймгийн төвөр дэрж байгаа. Өрөнгө аймгийн төвөр дэрнэ. Баян хонгор аймгийн төвөр дэрнэ. Алтай хотоор дэрнэ. Тэгээ цаашаа явна. Өөр тойрч гарсан зам байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо айхтар том хүчтэй том араатай шүдтэй танк хэрэгэд хамг замын өвдө хийчихгүй юм шиг байлээ. За. Галцоо одоо хувь тавирлагч авсан юм уу та? Үгүй юу? Тэрийг би сайн мэдэхгүй байна. Өнөөдөр та бас ерөнхий сайдтай одоо ингээд Оросын холбооны улс руу аль бизнесний ажилд дагаад явах гэж ах шиг байна. Тэгэхээр таныг ер нь энэ ажилд хамт яваач гэж ерөнхий сайд өрснө. Та өөрөө бас албан журмаар бас явах одоо шаардлага гарсан уу? Дорны эдийн засгийн чуулга уулзалтанд ерөнхий сайдын төвшөнд оролцох болоод ерөнхий сайд намайг өрсөн. Аха. За ерөнхий сайдын дагалдах баг дотор би эксперт гэдгээр ороод явж байгаа. Эксперт судлаач шинжээч гэдгээр ороод явж байгаа. За энэ айлчилж биш юм аа энэ олон улсын форумд оролцож байгаа шүү дээ. Аха. Тэгэхээр бол олон улсын форумын өргөтгсөн хуралдаанд ерөнхий сайд оролцож үг хэлнэ. За мэдээж хоёр талын уулзалтууд байж байгаа бах. Тэгвэл мэдээж Монгол ягаад энэнд оролцож байгаа юм бэ? Энэ уламжлалтай юм. Аха. Дорны эдийн засгийн чуулга гэдэг энэ олон улсын форум одоо бас нэг механизм болоод институт болоод тогтчлаа шүү дээ. Тэгэхээр энд бол Монгол анханаас нь оролцож байсан. Анхлан гадаад хэргийн сайдын төвчөнд оролцож байсан. Сүүлдээ ерөнхийлөгч оролцдог болсон. За өмнөх ерөнхийлөгч Баттулга уруу удаа өөрө бичлэн оролцсон. За дараа нь ковидын 2 жил. За дараа нь бол ковидын дараах одоо дараагийн форум. Энэ миний ойлгохоор 7 дугаар чуулга уулзалт болов. 7 дугаар чуулга уулзалтанд оролцож байна. Ерөнхий сайдын төвшөнд. Тэгээ мэдээж энэ бол өмнө ерөнхийлөгч Баттулга үед бол оролцоод ирэхэд 3 дахь төршийн бодлогоо нүлээд их хавуулчаад ирдэг байсан. Мэдээж Монгол Оросын хооронд, Монгол Хятадын хооронд уулзалтууд болно. 3 улсын эдийн засгийн англио ярина. Дээрэс нь бас 3 дахь төрш гээд Японтай, Өмнө Солонгостай гээд ингээд. Уулзаад энтгэхтэйгээд ингээд уулзалтууд хийгээд ирж байсан.
Мэдээж Монгол улсын олон тусгаар гадаад бодлогод энэ форум бол бас нэг том боломж. Гарч ирж байгаа гэж үзэж байгаа юм л да. Олон тусгаар гадаад бодлого гэдэг тийм ээ. Нэг ясанда одоо хоёр хөшөөс гадна бас гурав дахь хөшөөтэйгээ эдийн засгийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх юм боломжийг бол харж байна гэж. Тэгэхээр эдийн засгийн коридорыг бол гурван улсын хооронд одоо ингээм хамтран байгуулах асуудал одоо эд яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр ялангуяа Оросоос Хятад руу байгалийн хийг Монголын нутгаар дайруулж тавих асуудал бол нэлээд эрчимжиг хандлагатай байна л да. Энэ дээр яг хуу зарим судлаачид бол энэ одоо цаг үеийн осом асуудал мөн үү биш үү гэд бас юм болгоомжлох хандлагатай байна л да. Өөрөөр хэлэх юм бол Украин улс бас ингээд Оросоос Европ руу одоо байгалийн хий дамжуулах одоо гол субъект болсон шиг Монгол улс тийм байд орчих юм бол магадгүй бас нэг юм одоо галыг өөртөө авчих вэ гэсэн юм болгоомжтой байна л да. За энэ өөрөөр чинь сүүлчийн ярьж байгаа тав бол би санал нийлэхгүй байна. Галыг өөртөө авах гэдэгтээ огт санал нийлэхгүй. Гурван улсын эдийн засгийн хангал байгуулна гэдэг чинь үндсэндээ монголчуудын эхний санаачлага байсан шүү дээ. 2014 онос хойш л нэг шотын ярьж байгаа шүү дээ. 2014 онд Туршин байд гурван улсын удирдагч ерөнхийлөгчнөр уулзаал Шанхай байгууллагын дээд хэмжээний уулзалтын үед. Тэгэл энэ гурван улсын хангал ирч ярьж эхэлсэн. Гурван улсын хангалыг ярихын тулд манайх талын зам гэсэн санаачлага гаргасан. Хятад Бөспа замаа гаргасан. За Оросын Сибирийн хүч гэдээ бас том санаачлаг гарсан тийм ээ. Тэгээ гурвуулангийн холбоо Монгол улс хамгийн ойр дот ийм зам байна гэж. За ингээд 2016 онд Ташкентт гурван улсын удирдагч уулзаад дахиад Шанхай байгууллагын дээд хэмжээний уулзалтын үед бүр маш олон төрлийн 30 гаруй үйлөө төрлийн баримтчид гар ирсэх зорсон. Тэгээ тэр нь хэрэгжээгүй явсан. Тэгээ хэрэгжээгүй шалтгаан бол хаана байгаа. За нөгөө талаар өнөөдөр хүртэл 32 жил динарчин шинжилгээний 32 жил зах зээлийн харилцаанд жилдээд Монгол улс гурван улсын хөнгөлгөө болсоор л байгаа. Одоо Оросоос Хятад руу тавих хийгүүгээр болсоор л байгаа. Бас нэг энэ бодит хүчин зүйл шүү. Энэ бол бодит баримт факт тийм ээ болоод байна гэж. Тэгэхээр энэ хэрэг яваад байх юм уугүй юу тийм ээ? Ухаандаа одоо хин хоолой тавилаа гэхэд за энэ мэдээж хин хоолойг анх одоо их суулж нь бол Орос тийм ээ? Одоо Оросоос гарсан олборсон хий олоо Монголын амтгаар дамжиад Хятадд очих нь шүү дээ. Эцсийн худалдаа авах чинь Хятад. Гэхдээ яг өнөөдрийн хүртэл миний ойлгож байгаагаар Хятад Монголоор дамжуулаад ороод ирсэн хийг бид худалдаж авъя гэж эцсийн шийдэ хэлээгүй. Яг харахгүй гуруулаа ингэж хий олоо тавиад Оросоос Монголоор дамжиад Хятад руу хүрээд ирсэн хийг чинь бид худалдаад авъя гэж. Албаасаар зарлаагүй баг. Зүгээр л авна л гэсэн болохоос яг тэг зарлаагүй байгаа. За бас нэг юм. Өнөөдөр Орос өөрөө Монголоор хин хоолой тавих мантай асар том эдийн засгийн хоригт орчихсон. Оросын төсөв мөнгө нь энэ дайнд зарцуулагдсан. Украинд дайнд нилээд их ах тэр хүнд хохирол амсчихсан. Ингээд бүр ялч чадахгүй ийм байдалд одоо мухарцсан байдалд орсон байна шүү дээ. Тэгэхээр бол өнөө маргаашлаа ингээд Оросын хий хоолой тавьдаг баг орж яад ингээд шууд хий тавиад өгнө. Ингээд бид маргааш нөгөө төр ингээд хийгэр хангах гэсэн ойлголт биш. За хий хоолой гэдэг чинь Оросоос Хятад руу явж байгаа хий хоолойны чинь одоо олон шахуурга станцууд дээр л одоо түгээх цэгүүд нь байх юм да. Тэр нь одоо нийслэл Улаанбаатар ч байдг юм уу, Төмөр зам дагаад явбал Сайн Шант ч байдг юм уу, эсвэл Дархан ч гэдг юм уу, тийм ээ. Одоо ерөөхэй багцаал бол. Гэтэл яг хагуур явахыг тогтоогүй байна. Яг Наушкас ирээний хүртэл явна гэж ицсэн шийдвэр гараагүй байгаа шүү дээ. Судалгаа явж байна, төслийн судалгаа явж байна, тийм ээ. Олон газараа тавьж болно. Оросчны өөрөө байгалийн их хариун нөөцтэй. Одоо 3-4 хангалж байж болно. Төв хангалж байж болно, Доронт хангалж байж болно, Нэрэн цаваар ороод ирж болно, тийм ээ. Тэгээд Уршаа Сухатар аймгаар гараад явчих болно. Эсвэл баруун Алтай хязгаараар дамжаад одоо Баян Улгийн усын тэргээр орж яа тэгээд Уршаага ховтыг өнгөрөөд Говалтаагаар дамжаад Уршаа Гансуу руу гараа явчих болно. А Хятад бол өөрөө логистико бүх төвшөнд бэлтгэсэн. Тэр хий урсаад ороод ирэхэд бол хүлээж авах бүх үйлдвэрүүд түгээх станцууд нь баг бэлэн болцсон байгаа. А энэ хойноос энэ хий тавихад Орос манай хил рүү хөргээд хил дээрээс нааша хамтарсан бүтээн байгуулалт өрнүүлэхэд энийг яах юм бэ гэдэг чинь өнөөдөр түүхий байна шүү дээ тийм ээ. Хин сангуулчлалтыг гаргах юм, ямар хүчээр ажиллах юм, монголчууд энд оролцох юм уугүй юу? Эсвэл одоо нэг хий хоолой тавьсан зурвас газар ямар хэмжээтэй байх юм? 1 км байх юм уу, 200 м байх юм уу, 100 м байх юм уу тийм ээ? Их өргөн газар байх юм бол монголын чинь баруун зүүнгээ туваачих аюул байх юм уугүй юу гэдээ дандаа төслийн судалгааны төвшөнд явж байгаа.
Миний сонсноор бол яг ихний ээлжинд одоо зөвшөөрөгдснөр бол 1 км радиусаар тэгээ одоо төв суурин газруудаар дамжаад ингээ явахаар тохирцсон. Тэгээд тэр одоо хийн хоолой дагсан одоо тэр дэд бүтцийг бол Оросын тал өөрсдийн хүчээр хамгаална гэд мэдгэцсэн. Тэр нь магадгүй бас ямар нэгэн тийм болгоомжлыг бас давхар төрүүлээд байгаа байхгүй юу? Энэ асуудлыг хариуцсан одоо Эрдэнэс тавталгаа энэ хийгээч хариуцж байгаа шүү дээ. Эрдэнэс тавталгаа бүр бас тусгай компани байгуулагдсан байна уу? Тийм ээ. Тэндээс тодруулах хэрэгтэй. Тэнд бүр төслийн том баг ажиллаж байгаа шүү. Тэг би энэ нас цаашаа мэдэхгүй байна. Би түрүү өөрийнхөө байршлыг л илэрхийлчихлээ. Яг хэв зүгээр Монгол улс бол одоо энэ хийн хоолойгоос бол нэг жилдээ нэг 3 тэрбум доллар за багтаа гэхэд 2 тэрбум долларын одоо татврын юм ашиг одоо авна гэдэг энэ л одоо эдийн засгийн тооцоогоор л энийг бол зөвшөөрөөд ингэж харж байна. Гэхдээ эдийн засгийн гэхээсээ илүү улс төрийн цаад одоо үр нөлөө давхрын бас давхар бодолцох хэрэгтэй л гэсэн ийм бас сануулга яваад ах шиг байна л та. Мэдээж л дээ энэ үлөө болгоомжлох зүйл зөв ёсны хэрэг. А тэгвэл яг эн чин одоо өнөөдөр энэ хий хоолой гэж одоо манай одоо хятад руу нийлүүлэх одоо монголоор дамжуулж нийлүүлнэ гэдэг орсч нь өөрөө өнөөдөр маш олон бэрхшээлийн үн байж штэ. Үндэ энэ Оросын бэрхшээл зовлон бид бас ойлгох хэрэгтэй. Ерөөсөө Монголын хамгийн нийлүүлэгч юм уу одоо бидний бүр эцсийн аврал биш шүү дээ энэ чинь. Өнөөдөр өөрийгөө яа гэж байгаа юм. Тэгэхээр одоо хий хоолой хойтон тэрний хойтон эсвэл энэ дайнаас хойш гэдэг юм уу шийдэгдэх юм уугүй энийг өстой бүү мэд тийм ээ. Тэгэхээр дандаа ирээдүйн цагийн асуудал байхгүй юу. Тэгэхээр ерөнхий сайд бол бас энэ дорны эдийн засгийн чуулганд оролцоход дараа нь одоо Япон руу явах уу яах уу гэдэг нь бас тодорхойгүй байх шиг байна. Уг нь бол одоо Шинзо Абагийн одоо эцсийн замд нь үлдэх ёслолд ерөнхий сайд оролцмоор байна гэдэг хүсэлтэд илэрхийлсэн байгаа. Тэгэхээр энэ одоо яг баталгаажсан үгүй юу? А гэтэл одоо нөгөө нэг олон улсын Японы эсрэг одоо хэрийн сургуульд оролцсочхоор Японы тал манай ерөнхий сайдыг хүлээж авах уугүй юу гэх бас нэг ийм олон эргэлзээ таамаг яваад байх шиг байна тийм үү? Энэ талаар би ямар ч мэдлэг алга. Ямар ч мэдээлэл алга. За таны зүгээр хувийн бодол байр суурь юу гэж харж байна? Би энэ ерөнхий сайдыг оролцуулахыг болилоо. Танаа ерөнхий сайдыг оролцуулахгүй цуцллаа гэсэн мэдгэл Японы талаас хийгээгүй л бол энэ дээр янз бүрийн таамаг тавьж ярьж болохгүй. Энэ чинь хоёр орны харилцааны асуудал учраас тийм ээ. Одоо энд би сэтгүүлчдэг болгоомжтой хамтаж яриараа гэж бас зөвлөх гээд байна л да. Танаа энэ цугыг ашиглаад тийм ээ. Тэгэхээр нөгөө талаас бас одоо ингээд урт хөрш бол бас тайвантай бас ингээд ийм зөрчилтэй байдалтай байна. Тэгэхээр ерэн зүгээр Орос Украины дайнаас гадна бас хятад тайваны гэдэг ийм одоо халуун цэг бол байна гэдгийг бол та бүтээр өмнөх ярилцлагандаа дурдчихсан тийм үү. Тэгэхээр одоо байдал бол бас нэлээд эргэлзээтэй хэвэр байна шүү дээ. Ерэн зүгээр энэ хоёр орны одоо зөрчил ер нь хизээ хурцдах бол энэ тэгвэл одоо дэлхийн 3 дугаар дайн болоод өргөччихвэй гэсэн ийм болгоомжтой энэ дэр та юу гэж харж байна? Тийм би энэ ахтар том Дэлхийн 3 дугаар дайн энэ гэж маш томор ярьлаа. Кривотоны зөвсгт мөргөлдөөн дэгдэн гэж би огт бодохгүй. За. Ятад тавины хооронд ямар нэгэн тийм цусгарсан дайн байлдаан дэгдэн гэж би огт итгэхгүй байна. Аха. Ер нь түүхэндээ бол энэ бүгд найрамд хатард улс гэдэг чинь хилийн чандад дайн хийжсэн улс биш шүү дээ. Аха. Хилийн чандад дайнд татагтан оролцож байсан, дайнд оролцож эсвэл цэргийн тусгай ажиллагаа явуулж байсан тийм улс биш. Аха. Одоо ингээмж бодлого явуулдаг юм байл. Зөөлөн хүчний гадаад бодлого явуулдаг аль. Тэгэхээр бас хятадуд мэд хэрэгтэй. Тэгэхээр бол Тайвань гэдэг арал бол хятадын нэг муж гэж нэрлэж байгаа боловч түүхэндээ бол дундад тэргийн улс 12 онд үсэл 49 он цогтаж гараад байж байгаа нь юм биш. Өнөөдөр хүртэл. Түүхний нь. Тэгэхээр Тайванд бол Republic of Taiwan гэж өөрсдөө нэрлэе гэж одоогийн эрх хүчт нь яриад байгаа юм. Аа яг жинхэнэ аль бичсэн нэр нь бол Republic of China гэж байгаа байхгүй юу? Яг үндэ бол бүгд найрамд хатард улс бол Тайван гэдэг арлыг нэг өдөр, нэг цаг, нэг минут ч хянаж байгаагүй. Өөрөх нь мэдлэл байсан арл биш. 1972 оноос энэ түүх яригдана. 1972 онд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Никсон Хятадд айлчлал хийгээд, одоо дипломат харилцаагүй Хятадд айлчлал хийгээд. За энэ их газрын Хятад гэдгийг чинь хүлэн зөвшөөрөх шаардлагатай болсон юм байна. Энэ чинь 1971 онд Нэгдсэн улстай байгууллагад хууль ёсны суудлыг эзэлж яваад одоо бүгд нэмт хатард бол. Нэгдсэн улстай байгууллагаас Тайваны төлөөлөгчдийг, дундад тэргийн улсын төлөөлөгчдийг хөөж уулаад оронд нь бүгд нэмт хатард бол 1971 онцос. 72 онд Никсон Хятадд ирсэн. За тэр үе 72 оны Хятад гэдэг чинь бол зөвлөлтийн эсрэг маш том Америкийн холбоотон болох шиг хуу тим улс байж ирсэн. Хятад соёлын хувьсгал дэгдсэн, зөвлөлт хятадын харилцаа муутсан. За хятад болоод социалист орнуудын харилцаа муутсан. Хятад Монголын харилцаа бүр дорд төвшөндөө очисон.
За 1969 он зөвлөх гэдэг хэл дээр хэд хэдэн зэрэг төмөрөлдөө. Аа. Даманы арал гэж мэдэн шв. Дайнд гэтжсэн байна, тэ. Тэгэхээр бол нэг сарын нүдэнд хүйтэн дайны өнцгөөс хүйтэн дайны нэг сарын нүдгээс юуг царсан гэдэг. Энэ бүгд нэг хатар улсын чинь бол зөвлөлтийн эсрэг зогсож байгаа дээр нь хүлэн зөвшөөрөөд өөрийнхөө хань хамсаат нь болгочих юм байна. Аа. Гэж. Олон улсын харилцаанд хоёр туйл гертэнц зөвлөлт Америкийнх байсан бол гурав дахь туйл нь хятад 70 дунд гараад ирсэн байна. Тэгэхээр тэр гурав дахь туйлыг хүндэтгээд нэгсэн альчлаад тэгээд 72-оос 79 он хүртэл дипломат харилцаа тогтоох хэлэлцээ 7 жил ууггүй явагдаад 79 он дипломат харилцаа тогтоохдоо нэг хятадын бодлогыг Америк нэгдсэн улс хүлэн зөвшөөрнө гэд дайнд хэлэхэд зарлчихгүй юу. Тэрээс эхлээд нэг хятадын бодлого гэдэг чинь 79-оноос хойш шовтон олон улсын харилцаанд мөрдөгдөд ирсэн. Ийм л учиртай. Тэгээд саяхан бол Америкийн одоо тэр Нэнси дарга бол одоо ингээд Тайванд айлчлах асуудал чинь бараг л одоо дайны асуу галыг л бараг өдөөх шахсан шүү дээ. Тэгэхээр энэ хятад ч бас ингээд цэрэг хөдөлгөхөд бэлэн Америк нэгдсэн улс гэсэн хамгаалахад бэлэн ийм хоёр талаас ийм тун эгзэгтэй байдалд орж ирсэн учраас ер нь бүх нийтээр энэ одоо Нэнсигийн айлчлалыг бол одоо анхааралтай ажиглаж ирсэн шүү дээ. Тэгэхээр гал бол бас л хизээ өдгөө асах юм бэлэн байх шиг л харагдаад байна. За 79 оны 1-р сард Америк нэгдсэн улс бүгд найрамд хятад улстай дипломат харилцаа тогтоох ёслолын ажиллагаа цагаан ордны гадаа маш хүндэтгэлтэйгээр болж тэр үед Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Картер хятадыг төлөөлж хятадын ерөнхий сайдын орлогч Дэн Сяопин очиж мундаг хэлэлцээ хийгээд нэг хятадын бодлогыг Америк хүлээн зөвшөөрөөд ингээд хятадтай дипломат харилцаа тогтоосон байхгүй юу? Дунд тэргийн улсаас дипломат харилцаагаа таслаад бүгд найрамд хятад улстай дипломат харилцаа тогтоосон. Тэгвэл 1-р зарчим нь нэг хятадын бодлого барина гэж зарлцсан. Тэгэхээр нэг хятадын бодлого баримтлана гэж зарлцсан цагаан ордон одоо Америк нэгдсэн улс өнөөдрийн хүртэл энэ дээрээ үнэ зогсохгүй байна гэж хятад уурлаж хэлгэнэх улсын мэдгэдэл хийх арлын ойролцоо цэргийн хэрийн сургууль хийх бол утас шалтгааны үндэс байна уу? Байна. Хятадын хувьд бол энэ зөвл алхам. Яг тэгж нэг хятадын бодлогыг зөвшөөрсөн юм бэ гэдэг асуудал гарнаад тийм. А тэгвэл нэг хятадын бодлогыг зөвшөөрсөн боловч өнөөдөр дунд тэргийн улс буюу одоо Тайван дахь тэр улс чинь өнөөдөр өнөөдрийг хүртэл ямар бодлого баримтлаад яваад байна вэ гэдэг. За улс төрийн хоёр нам улс төрийн хоёр хүчин засгийг ээлжлэн барьж гэж. За 2000 оны хүртэл тасралтгүйэр Гоминда нам засгийн эрхэнд байсан. Гоминда нам бол 1912 онд байгуулагдсан одоо 100 жилийн хойг тэмдэглэж байгаа Сун Ятсены байгуулсан одоо улс ардын нам. Ард түмний нам гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр улс ардын нам чинь нэг хэдэн бодлогыг бас барьсан айл байхгүй юу? Одоо 2000 он хүртэл 2000 оны хүртэл 50 оны эх үеигт бол манай газар нутаг 11 сая автогад төрүүлж километр нутагтай. Бид Аршаага Хинти Янгай нуруу, Саяны нуруугаар хилдэг. Манай хойд нутагт төвсгөл нуур, овс нуур ингээ хатуурч өгч ирсэн байхгүй. А энийг нь бол 2000 он засгийн эрхэнд гарч ирсэн арчилсан төвчлийн нам тасцоход за одоо болио. Одоо энэ нэг хаттын бодлого гэснаа тэнийг бодлогоос салъя гэж. За ингээд 2000-аас 2008 онд арчилсан төвчлийн нам чиншив байна гэдгээр өнхөлөгчтэй засгийн эрх барьлаа. 2008 онд Маюнжин гэж, Маюнжуу гэж Гоминда нам яллаа. Дахиад 8 жил барьлаа. Маин жүгүй үед 2015 онд одоо хятадын гадаад бодлогын түүхэнд одоо онцлог үйл явдал гэдэг юм уу одоо хамгийн түүхэнд тэмдэглэгдэж үлдэх том алхам бол энэ хятад улсын дарга Си Жинпин санаачлаад 50-ны ерөнхийлөгч Маин жүтаа Сингапурт дээд хэмжээний уулзалт хийсэн байхгүй түүхэн данхуда 1946 онд хятадын коммунистын үдирдэгч Мао Цзэдун Гоминданы үдирдэгч Гоминданы тэр үеийн үндэсний засгийн газрын ерөнхийлөгчөө Чанкай Шинэр нэг удаа хэлцэж ирсэн бол түүхэн тэр оноос хойш тасралтгүй бүр тасарч явсаар явсаас 2015 онд Си Жинпин Маинжуу хоёр Сингапурт уулзсан. Энэ бол гайхамшигтай болдод байсан. За. Энэ дээр бол хятад эзлэн төрөмгөйлөх та нар манай нэг муж та нар манай нэг хэсэг бид та нарыг захирна гэж очиогүй шүү. Тийм нэг ч өгөөгүй бүр байхгүй. Маинжуутай бол Маинжуутай бол маш их одоо элен далангу ойлголцсон байдлаар уулзалт хийсэн байна. За тэр уулзалт бол яг хоёр гурван одоо энэ хятад болоод Тайваны хоорондын харилцааг сайжруулах тийм ээ. Үндэ дээ бид мэдхгүй бол цаагаараа хөрөнгө оруулалт нь тэр бол явж өгсөн л дөө. Гал хөрөнгө оруулалт. Одоо бүгд нэр хятад улсад гадаад орнуудаас хамгийн хөрөнгө оруулсан хэмх 50 байдгийг шүү.
Америк Япон биш шүү дээ. 50 нь бижээд байгаа хөөхгүй. Тэгэхээр чин ийм улстайгаа шууд дан хийгээд ингээд устгаж ялна хэдэн дээр нь ингээд айхтар десант булгаа сүйд хийнэ гэж байхгүй. Одоо Оросоос Украинд өвлж байгаатай адилхан тийм зэргийн тусгай ажиллагаа явагдана гэж ирсэн ямар ч шалтгаан байхгүй. Ер нь зүгээр хөндлөгөөс харахад бол одоо хятад 50-ны хоорондын өөрсдийн зөрчил бол харьцангуй намчмал. А гэхдээ хөндлөнгөөс Америк нэгдсэн улс бол бас энэ хоёрын хооронд зөрчилдүүлэх гэдэг нэг өдөөгөд ээ гэсэн ийм одоо нэг зүйл ажиглагдаад байгаа хгүй. Хамгийн сүүлд хэд одоо цэрэг зэвсгээр туслана гэдэл одоо ингээд янз бүрийн мэдээлэл хийгээд байна шүү дээ. 50-нд цэрэг зэвсгээр туслана гэж саяхан мэдгдсэн юм шиг манайхан ойлгоод байна биш үү? 1979 он дунд тэргийн улсаас Америк дипломат харилцаагаа таслаад Бүгд найрамдах хатарт улстай дипломат харилцаа тогтоосон боловч 50-нд бол альбан бас элчин сайд ямаа үлдээсэн байхгүй юу? Тэр нь 50-нд Америкийн институт гэсэн нэртэй тийм альбан бас элчин сайд яам байдгийн альбан бас тийм ээ элчин сайд яам гэд нэрлэдэггүй юм. Гэхдээ ямар ч байсан төлөөлөл юм байгуулаг. Тэгэхээр бол өнөөдөр хүртэл хятад юу 50-ын Америкийн хооронд тусгай харилцаа яваад байгаа. Стратегийн түнш мөн батлан хамгаалах салбар тамтран ажилладаг, худалдаа, эдийн засаг, бизнес, хөрөнгө оруулалт, хүмүүнлэг гэж явах юм бол арилж өгөн цаашаа. Маш их. 50-ын лобби Америк нэгдсэн улсад байдаг. Америк юм маш том лобби 50-ынд байдаг. Хонда сая Пелоси 50-ын дээрээ явсны дараа бол ерөөсөө тасархай байлаа шүү дээ. Америкийн муж улсын штатын губернатор цовж өгчөө шүү дээ. Одоо конгрессийн сенатын гишүүд очиж байна, тийм үү? Ерөөсөө бүр тасархгүй байна. За дээрэс нь Европын холбоо бүр Прибалтикаас хүртэл төлөөлөгчд ганц нэгээр очиж байгаа сург байна. Тэгэхээр 50-ны гадаад харилцааг одоо бүр ингээд хаагаад хайчих болцоо байхгүй юм л да. Одоо яг бод тэрэг дээр энийг хятад ч өөрөө хүлээн зөвшөөрдөг. Олон улсын маш олон байгууллагад байж идэг юм шүү дээ. Хонд АПЕК гэдэг л да. Аз намхандлаа эдийн засгийн хамтын ажиллагаа гэдэг одоо нэг форум байгаа шүү дээ. Яг манайх байгууллага гэд нэрлэдэг юм. Нэрлээд байдаг юм. Энэ бол байгууллага биш л дээ. Аас намхандлаа эдийн засгийн хамтын ажиллагаа буюу АПЕК. АПЕКийн дээд хэмжээний уулзалт жил болгоны намар болдог доо. Тэд бол хятад 52 зэрэгцээд байж байгаа. Гонконг гэж байж байгаа байхгүй. Тэнд бол хятад уурлахгүй гаш. Гишүүнчлэл байна уу? Ягаад гэвэл 50-ын мөчийн улс ийм арлын одоо жижиг одоо албан бус улсыг оруулахын тулд АПЕК-ийг чинь анханасаа байгуулагтай байгуулга гэд нэрлэхгүйгээр одоо АПЕК-ийн эдийн засаг уу гишүүн эдийн засаг гэд нэрлэдэг байхгүй. Гишүүн улс биш. Засгийн газар тэр гишүүнчл тамаарахгүйгээр эдийн засаг нь хамаарна гэд. Тэгэхээр 50-ын эдийн засагч байдаг, хятадын эдийн засагч байдаг. Дээд хэмжээнд дуулцахад бол хятадын ерөнхийлөгч очсон байхад 50-ын ерөнхийлөгч нь би төлөөлөгч нэгэл нэг нөхөр заавал байж идэг. Очсон л байдаг. Тэгэхээр хятад бол хажигддаг байхгүй юу юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага байна. 50-аар маш том хөрөнгө оруулалт. Тэгэхээр хятад улс яагаад одоо зүгээр ингэж 50-аар одоо ингэ айлчлах юм бол бид нэр одоо цэрэг зэвсгээ хөдөлгөн шүү гэж одоо ингэж сүрдүүлсэн юм болоо. Энэ зүгээр ингэ хий сүрдүүлэг байсан юм уу? Ямар нэгэн магадгүй бас хятад улс хүчтэй гэдгийг харуулахын тулд юм мэдгэдэл хийсэн юм уу? Юу гэж харж байна та? Миний ерөөс олон жил тийм хятад бол банк тийм мэдгэдэл хийдэг шүү дээ. Нэг хятадын бодлого явуулна гэдгийг бол өөрөөхөө дипломат харилцаа бүх улсуудтай Ялангуяа 50-аас дипломат харилцаагаа таслаад хятадтай тогтоож байгаа улсуудтай бол хамгийн түрүү нэг хятадын бодлого баримтлал гэдэг зарчмын заалтыг оруулж өгдөг байхгүй юу? Албан ёсныхоо тэр их зүүн баримтч гэдэг. Тэгж ам тангараар нь авчиж. Монгол хятадын хооронд та нар мэдж байгаа Вангийн сайд төрийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаад хэргийн сайд Вангийн 8 дугаар сарын ихээр альчилсан. Одоо сарын өмнө альчилсан. Тэгээд альчлын мэдгэдэл байж байгаа шүү дээ. Альчлын хэвлийн баг хурал дээр ярьсан шүү дээ. Монгол улс нэг хятадын бодлогыг Дэмжнэ гэж байж байгаа. Энэ манай зарчим байр суурь. Бид энэсээ халиагүй байна. Одоо ингээд олон улсын нөхцөл байдлыг харахад ер нь энэ дай ингээд харьцангуй сунжрах юм магадaltaй байна л та. Хэдийгээр энэ хэдхэн хоног үргэлжлэе дуусна гэсэн юм төлөвлөгөөтэй Оросод одоо Украинд руу дайрсан чинь одоо ингээд байдал ер нь цаашдаа нэлээд сунжрах төлөвтэй болоод өшөө бусад улс орнууд татагдаж орох уугүй юу гэдгийг бас нэг юм ойлгомжгүй байна. Та ер нь юу гэж харж байна цаашдаа? Тийм. Одоо ингээд Цэргийн тусгай ажиллагаа эхэлж байхад 2 дугаар сарын 24 за 24-ний өмнөх өдөр ч үлээ маргааш ч үлээ тийм ээ. Ерөөсө 3-аас 4 өдөр гэж. Бүр Белорусын ерөнхийлөгчийн хэвлийн нэг сэтгүүлчтэй Оросын сэтгүүлчтэй ярьж байсан Соловьёвтой ярьсан баха. Соловьёвтой ярьж байхдаа бол бүр 3-аас 4 өдөр ерөөсө максимум тийм ээ. Продлица тэрийн эдний Володя гэж хэлж байсан. Одоо ингээд бичлэг нь YouTube-д байж лээ шүү дээ. Тэр бол тэгж төлөвлөж энэ байлдааны ажиллагааг зохион байгуулжээ гэж. Одоо Украиныг бол фашист нацистуудаас нь чөлөөлчихнө. Украиний армиг буулгаж аваад бүх зэвсгийг нь хураачихна. Украиныг бол төвийг сахисан улс болгоод
НАТО-д хэзээ ч хэлэхгүй гэдэг ам тангараг нь аваад төвөгсгсөн улсын статустай болгоод орчихно. Тэгээд түүнийг гэрээгээр баталгаажуулчихно. Дараагийн асуух нь гээд Лукашенкогоо хэлсэн шүү дээ. Ухаанда Орос, Белорусын холбооны улс гэдэгт араас нь Украиныг оруулна, Армян, Казахстан гэл ингээд араас нь бүгд орно гэд ингээд ярьжсэн байдаг шүү дээ. Тэр чинь бол бүгдээр ярьжсэн одоо төлөвлөсөн бодлого байхгүй. Гэтэл нөгөө 3-4 хоног өтгөөл ингээд 6 сар байлтчихтай зэрэг чинь ийм 6 сарын байлдаанд Оросын зөвсөлтөчин, Оросын батлан хамгаалах юм жанжин штаб бэлтгэлтэй байгаагүй. Огт бэлтгэлтэй байгаагүй. Ерөөсөө л 3-4 өдөр. Сайнда Украиныг бүтэн эзлэхэд 7 хоног гэж. 7 хоногоос цааш 8-9 10 дахь өдөр яах вэ гэдэг бэлтгэл байгаагүй. Тим тооцоо төлөвлөгөө байгаагүй. Тэрэн дээр л өнөөдөр хамгийн том алдаа гэж. Өнөөдөр Оросын сэргийн шинжээч нар хүртэл өөрсдөө одоо батлан хамгаалахын генералууд, жанжин штабын генералууд нь Путин ерөнхийлөгчид одоо дээдэрхийн командлагчдаа захаа биччихээр гэсэн мэдээлэл тараад байна л да. Одоо албан тус мэдээ. Одоо YouTube төлөх явж байгаа тийм мэдээлэл. За, хоёрдугаарт ард түмэн. Оросын олон нийт гэдэг юм ард түмэн. Ард түмний 70-аас доош хувь. За, 60-аас янз янз. Хувь нь бол Путины одоо энэ цэргийн тусгай ажиллагааг дэмжиж байна. Оросын ард түмэн бол энэ байтгай гашуун зовлон төвчсөн, дэмжсэн. Дэлхийн 2-р дайныг үүрт гарсан. За. Одоо энэ зэргийн энэ 6 сарын зовлон бол юу ч биш. Энийг тэсгийн цагаар тэсч чадна. Тэгэхээр бол эрх баригчд бол ард түмэн нэгдмэл юм байна. А энийг чадахгүй нэмгтэй зэрэг л Оросын зөвсөлт хүчин айрын болчихж байгаа. Оросын айрын. Үнэхээр энэ дайныг цаашаа төвчих хэцүү болж. Тэгм хүч нөөцөн дуусч байна. Маш их одоо хамгийн хүчний хөрөл амсч байгаа гэдэг тийм. Тийм яг уу нөгөө эхний одоо 3-4 өдрийн байлдааны ажиллагаа за 7 хоногийн одоо байлдаан гэдэг ингээд тооцоолоод хамг шилдэг бэлтгэгдсэн одоо яг ингээд ярих юм бол 10 хэдэн жил 15 жил хүртэл хугацаанд бэлтдэг шилдэг цэргийн мэрэгжлийн цэргүүд за одоо шүхэр десантын цэрэг гэдэг юм уу эсвэл Росгвард байж тань тийм одоо тусгай хүчнийхэн ингээд мэрэгжлийн цэргүүдэд хамгийн төрүүлж оруулаад ингээд устгуулчихгүй юу. Араас нөгөө бэлтгэдэггүй хугацаа цэрэг сороочник гэж орсоор. Хугацаа цэрэг ороод ингээд одоо Украиний галын хяналтандар орчих гээд шүү дээ. Одоо Херсон ч гэдэг юм хаа ч юм Оросын хяналтанд одоо Оросын цэргүүд нэг бүсэлтэн дээр Украиний галын хяналт гэж. Уханда галын хяналт гэдэг чинь Японы болоод Пужингийн хараандар орчихгүй юу. Ийм байдлаар орулчихсан. Одоо ингээд араас нь бүх нийтийн дайчилгаа зарлж болохгүй байна. За хэсэгчлэн дайчилгаа зарлах гэж байна. Ерөнхийлөгч Путин 137,000 цэргийг дайчилж 10-р сарын 1-ээс цэрэг татлага явуулаад 2023 оны 1-р сарын 1 гэхэд бол Оросын армийг одоо 1 сая гариу цэрэгтэй болгох юм байна л да. Аа гэтэл одоо Украиний талын их сурвалжаар одоо тэр Луганскийн одоо цэрэг иргэний захиргааны тэргүүн Сергей Гайтай гэдэг хүний ярьж байгаагаар бол өчигдрийн яриа байсан баг. Оросын тал бол 150,000 цэргээ бол алуулаад шахталцсан гэж. Бүүнээр нь ингэ хэлчих юм л. Тэгэхээр Путин ерөнхийдөө 137,000 цэрэг татах гэж байгаа тэнд 150-ыг алчлаа гэж алаад шахталцлаа гэдгийн хооронд бол маш бага зөрүү байгаа. Тийм бай. Тэгэхээр энэ яг альц талын мэдээлэлд нь гүн итгэх арга алга л да. Мэдээллийн дэнд давхар явуулж байгаа учраас аль алийг нь харьцуулж бид нар дүгнэлт гаргах хэрэгтэй. Энэ дайныг ерэн зүгээр ингээд цаашаа сунжруулахын тулд ер нь яриа хэлцээрийн замаар одоо ингээд инхийг тогтоох ийм боломж ер нь байна уу? Оросын тал бол анх одоогоо фашизмаас чөлөөлнө Украиник гэж хэлсэн. Одоо тэгээд засгийн газар одоо бүр эрх баригчдын бас ингээд чөлөөлж одоо сольж ижил одоо ингээд энэ дайныг дуусгах гэдэг юм болов уу гэсэн ийм одоо хандлага харагддаг юм л. Тэгэхээр энэ цаашдаа ингээд үргэлжлээд байвал яах вэ? Хандлага биш. Өнөөдрийн Монголын хэвлэл дээр явж байгаа нөхцөл төр хийсэн мэдгэдэл Песков өөрөө зарлсан. Ерөнхийлөгч Путиний хэвлийн төлөөлөгч. Юуг зарсан хүмүүс зэрэг ерөнхийлөгч Путин бол Зеленскийтэй уулзах гэж юм байна. Шууд Зеленскийтэй хоёр улсын өдөрт хоёр улсын ерөнхийлөгч хилцээ хиймээр байна гэж саналаа тавьчлаа л да. Тий. За яриа хэлцээний зам нээлттэй л дээ нээлттэй. Ер нь бол альва мөргөлдөөн, альва зөвсгт мөргөлдөөн дайм болол яриа хэлцээний гэрэлд уусан штэ. Яриа хэлцээ хийжээч хилцээний дараа бол дайнд тусгсан аль бисны одоо эргэцэн баримтчгтээ гаривсах зураад эсвэл бууж гсэн бол бууж гсэн актанд гаривсах зураад ингээд дайнд тусчихсан түүхтэй. Тэр нь альва дайныг бол яриа хэлцээний замаар л дуусгадаг. Энэ бол олон улсын харилцаанд одоо нэвтэрсэн практик. За өнөөдрийн байдлаар
яриа хэлцээний ямар боломж байна уу гэж. За Оросын нөхцөлийн дор яриа хэлцээ хийнэ гэдэг шаардлагаас нэг алхам ухарчаад байна. Урд нь бол Оросын холбооны улсын Төрийн дүмийн холбооны зөвлөлийн дарга Матвиенко хатагтай бол Оросын нөхцөлийн дор л хэлцээ хийнэ. Зөвхөн Оросын нөхцөлийн дор гэж мэдгэж ирсэн бүр ил. Энэ ч бол тэрийн дээд төвшөнд одоо дээрээсээ дөрөвт хүн мэдгэж байна шүү дээ. За тэгвэл Песко урдчдаар ямар мэдгэдэл хийж байгаа нэгтэй зэрэг Оросын ирэх ашгийг харгалцсан хэлцээ хийнэ л гэж. Оросын ирэх ашиг. Ям нэг нөхцөл гэдгээ ирэх ашиг болгоод нэг шат бууруулцсан гэж үзээд байгаа. За. За тэр нь юу байх вэ гэдэг өнөөдөр тодорхой биш. За Украины нөхцөл гэж юу юм бэ? Украины нөхцөл тавиад байгаа шүү дээ. Тий. Украин ямар нөхцөл тавьж байгаа нөхдөө зэрэг 1900 эхлээд бол Украин 3 сарын өмнө бол 2024 оны 2 дугаар сарын 24-өөс өмнөх нутаг дэвсгэрээ сэргээе. Ягдвал Кримийн орхи Донбассын зарим хэсгийн одоо өмнө нөгөө Донбасс, Донецк, Луганскийн ардын бүгдийн нутгийн улсууд гэж өөрийгөө зарлдсан байсан тэр хил дотор орхи Кримийн орхи бусдыг бид хөлөөлнө л гэж байсан. А гэтэл одоо 7-р сарын байлдааны дараа 1 сар байлдаад үтсэн чинь Оросын цэрэг 1 км-т авч чадсангүй. Донецк хотоос 20 км-ийн цаанд байж байгаа Украины цэрэг цохилдох чадахгүй байна л да. А бүтэн сарын турш давсны буц цохоод ингээд няцаагаад байсан. Дээрэс нь Оросын цэргийн ард талын хангалттай баазууд гэж байгаа юм. Ялангуяа зөвсгийн агуулах, бензин шатахууны агуулах. За тэгэхээр цэргийн цуваа. Командын байрууд гэдэг ч юм уу. Тэрийг ингээд онилсан цохилтоор ингээд цэс тусгал сайтай пуужингаар цохоод байж шээ. Америкийн Хаймерс гэдэг пууж марччихад. Тэгэхээр 16-20 пуужингаар Оросын давшилтыг зогсоочч болдгийн бол Украины тавьдаг нөхцөл нь өөр болсон байхгүй. Өөрөлд бил хуучин газар нутгаа хэвээр 2022 оны 2 дугаар сарын 24 гэдгээс цаашаа яваад 1991 онд одоо зөвлөлт бот улсаас салсан Украины үндэсний хил хязгаар дотор бүх нутгаа чөлөөлнө. Өөрөө бүх нутгаас Оросын цэргийг гаргаж ийж хилцээ хийнэ л гэдэг байна. Тэгэхээр одоо Кримийг ч ихсэн одоо авна. Крим орно. Кримийг авна гэж байна. Тэгэхээр Донецк, Луганск гэх мэт яг байнад Крим болоод эн чин өөрөө өнөөдөр Оросын холбооны улсын гадаад бодлого өөрөө их төрчлөлтэй байна л да. Олон улсын харилцааг өнөөдөр өмнөх тогтолцоогоор нь явуулах аргагүй. Олон улсын эрхцүүн зарчим биш. Ёс суртахууны зарчим. Ягдвал Оросын ард түмнийг 8 жил гомдоосон. Оросуудыг 8 жил гомдоож одоо бүр одоо голд нь ортол гомдоосон. Тэр гомдлын шан гэж ийм асуудал гаргаад тавьчихсан л да. Тэр нөгөө эрхцөө өнтер биш. Ухаандаа Путин гэсэн өөр мэдгэдэл хийжсэн л да. Украины тусгаар тогтнол гэдэг болвол Оростой түншлэлтэн тохиолдол байна. Оросын түншлэлгүйгээр Украины тусгаар тогтнол байхгүй гэдэг. Ингээ хэлчихсэн байхгүй. Тэ? Одоо энэ хүн чинь нөгөө нэг зөвлөлт бот улсыг дахиж цэргээн. Одоо зөвлөлт бот улс задарсан явдал бол хүйтэн дайны одоо хамгийн том гамшиг 20 дугаар зууны геополитикийн хамгийн том гамшиг гэд Мюнхний баг хурал дээр ярьжсэн юм шүү дээ Путин. Тэгэхээр тэр утгаар бол Украиныг хуучин зөвлөлтийн орон зайн дотор хараад байгаа. Нөгөөх нь 91 онд алга болоод ингээд Европын Украин болоод Европын холбооны ассоциац энэ хэлцээр хүртэл байгуулад одоо кандидат гишүүн болчоо явж байгаа. Энэ хооронд асар их зөрчил гарч ирнэ гэж. Аа тэгээд Украины тэр 91 оны газар нутаг гэдэг байгаа шүү дээ, тийм үү? Зөвлөлт холбоот бол тарсны дараа. Тэн дээр украинчуудын яриад байгаа юмыг бас би энэ одоо телевиз үзэгчдэд сануулгын зүйтэй л дээ. Энийг зөв ойлгоорой гэж. Ягаад гэхдээ зэрэг зөвлөлт бот улсыг хэн тараас юм бэ? Хэн ураас юм бэ? Ягаад зөвлөлт бот улс тарсан юм бэ гэж. За тэр л үл эргэж очихын тулд 1991 оны 12 дугаар сарын Беловежи хэлэлцээрийг эргэж үзэх хэрэгтэй. Беловежи хэлцээрт хин гарах зурсан гэдэг зэрэг Оросын холбооны улсын. Тэр үед Оросын холбооны улс үүсээгүй. Холбоот Орос улс. Зөвлөлт социалист бүгд найрамд холбоот Орос улсын ерөнхийлөгч Путин. Зөвлөлт социалист бүгд найрамд Беларусь улсын ерөнхийлөгч Дээд зөвлөлийн дарга Шушкевич. Зөвлөлт социалист бүгд найрамд Украин улсын ерөнхийлөгч Леонид Кравчук нар гарах зурсан баг. Зөвлөлт бот улсыг задруулсан тараасан Путин биш нөгөө хин Ельцин. А Ельцин тий. Тэр гурван субъект. Гурван субъект гуруула зөвлөлт бот улсыг тарангуута
гурван улсыг хамгийн түрүү биевнийг хүлэмжшөөрөөд тусгаар тогтнолыг хүлэмжшөөрөөд газар нутгийн бүрэгт байдлыг хүлэмжшөөрч гэсэн. Хөрөл Орос өөрөө хүлэмжшөөрсөн. Тийм бай. Кримийг Украин мөн гэдгийг 91 онд хүлэмжшөөрсөн. Түүнийг нотлоод Украинаас цөмийн зэвсгийг Орос руу хураалгахын тулд Америк нэгдсэн улс, Британь оролцоод, Орос өөр оролцоод, Украинтайгаа дөрвөлээ Будапештийн меморандум гэдэгт гар хүрсэж сурсан. Тэн дээр Украиний нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг хадгалнаа гэж байж байгаа. Харин яг 10 түүнээс 20 жилийн дараа 2014 онд Кивэд гомдсон Орос Кримийг булаагад автсан, аннекс хийсэн гэж үзээд байгаа шүү дээ. Одоо бидний гомдоолоо, Ахтүгээ гомдоолоо гэж үзэл. Тийм. Тэгэхээр тэр нэг олон улсын харилцаанаас өөр байхгүй юу? Тэгэхээр ер нь зүгээр бас энэ дайны яг уг үндэс нь бол одоо бас ингээд Орсуудыг ер нь удаа дараалал өдөө хатгаад байсан тэр одоо Украиний бас нэг хэсэг бүлэглэл хүмүүсээс л болчлоо. Ер нь тийм Орс гаралтай иргэдийнх нь эсрэг одоо тийм түрмгэлэл явуулаад байсантай л холбоотой гэж яриад байгаа шүү. Хонд Харьков хот. Харьков мөж. Өнөөдөр Орсын одоо агрессийн эсрэг хамгийн тууштай зогсоод өнөөдөр болтол хотоо үйлдвүүлээгүй байлдаад байна. За Мариуполь хот. Мөн Станиг Жинкин Сталинградын гавьяг давтан давтан байлцаагаад хамгийн сүлд эзлэгдсэн. Харьков хотын хүн амын 90% нь Орос. Мариуполь хотын хүн амын 90% нь Орос. Ягаад Оросын эсрэг ингэж ширүүн байлцсан? Ягаад одоо болтол байлдж байна? Украинчууд тэнд 10% өнцөөнг. Гэдэгт л бид хариулт явах хэрэгтэй байхгүй. Энэ ямар учиртай вэ гэж. Одоо энд өнөөдөр олон улсын харилцаа судалдаг хүмүүс тархиа гашлахад байна л да. Яг тэр Донбасс гэдэг чинь юу юм? Донецк, Луганскийн бүгдний нутаг улс гэдэг чинь хий юм. Яг үүндээ тэд Украинаас салаад Оростой нэгдэе гэж хүссэн үү, хүсээгүй юу? Өнөөдөр Украинчуудын 92-93% нь бол Зеленскийн хийж байгаа дайны гэж хүлээвшөрч дэмжиж байна. Санал хараалтаар. Тэгэхээр энэ Орос Украины дайнаас болоод бас дэлхийн улс төр төдийгүй эдийн засгч бас нэлээд эвгүй байдалд орчлоо. Ер нь зүгээр Оросоос бас эрчим хүчний хараат байсан Европын орнууд энэ өвөл ер нь тун хүндхэн одоо байдалд орж болцсохгүй учраас ер нь эхнээсээ бас ингээд Оростой уулзраа олоо гэдэг ийм жагсаалт цуглааныг Чех улсаас эхлээд одоо хийгээд эхэллээ гэдэг юм асуудал энэ дээр таа юу гэж харж байна. Би бас л нөгөө төрөвний хэлдгээл ярмаар байна. Монгол шиг л ардчилсан эрхчлөөтэй хүний эрх эрхчлөөг дээдлсэн хэвлэн нийтлэг жагсаалт цуглах Улс төрийн нам байгуулах ихэр ангагдсан тийм л улс орнууд шүү дээ. Жагсаан жагсчил байв. Тэр бол би бодож байна. Тэр жагсаал бол засаг төрийн огцруулах хэмжээнд юм уу? Тэр засгийн босны хэмжээнд очихгүй байх гэж бодож байна. Ер нь бол өрөнд Европын өндөр хөгжилт орнууд ягаад Оросоос ичим ирсэн хүчний хамаарлаа тийм ээ? Сааруулахгүй, сарамгж болохгүй, талын өөрсдөө үйлдвэрлэхгүй байсан бэ гэдэг асуудлыг өнөөдөр өдөрдөгчдөд тавьж яана л да. Харин тийм. Тэгээ Германы ерөнхий сайдтай холбооны канцлер Шөлц өчигдөр мэдээлэл хийж авах шиг байна лээ, тийм ээ. Украиний ерөнхий сайд очсон хэлэлцээ хийж Берлин. Тэгээд Украин газын хангахаар болоод Львовын ойролцоо маш том ор дэлрүүлээд ингээд байгалийн хэгээр хангана болоо явчлаа. За. Хичнээн тоо нөөцтэй ч гэнэ үү? Хичнээн куб метр. Тэр өмчгөлөө нэг тийм тоо гарна лээ. За, гэтэл Шөлц өөрөө ярьж байлаа шүү дээ. Эрчим хүчин дээр бол бид Орос найдахгүй. Орос бол эрчим хүчний найдвартай түнш гэдэг түнш биш гэдгийг харуулчлаа. Бид хувь бодно гэж хэлчихлээ. Тэгэхээр бол өвлийг бол яаж игээ давна гэсэн юм бодолтой байгаа юм байна лээ. Европын холбоо тэн дээр хатуу зогсож байна. За дээрэс Америк нэгдсэн улс одоо шингэрүүлсэн хий маш ихээр тийш нь экспортлно гэж байна. Өгнө гэж байна. За Катар гэдэг ингээд төрөвчөөс Катар нэрлэл гэж байна. Тэгээд булангийн орнуудаас одоо хий атсан танкрууд л цовж өгөх юм байна. За Умарт Европоос хонд Норвегч өөрөө бас тэр хойд талаад маш их нефть газтай. Бас тэрийг ашиглана гэж байна. Польш өөрөө одоо шингэрүүлсэн хий чи метаны хий энэ төргээд ол элдв юм. Нүүснийхээ уурхайнуудыг сэргээе гэж байна. Янз янзын арга сүгчилж байгаа байхгүй. Орскгүйгээр. Францын ерөнхийлөгч яагаад одоо энэ өвөл ер нь тун хүндхэн байдалд орно баг ер нь эдийн засаг өрт хожид үзэгдээгүйгээр ийм уналтын байдалд орно гэдэг одоо арт тэмдэг зарлчих. Энэ ер нь бас би энэ сэрэмжлүүлэг гэж хүлэн зөвшөөрч би сэрэмжлүүлэг гэж бодож байна л да. Ялагдсан хэрэг биш баг. Сэрэмжлүүлэг. Тэгэхээр нөгөө маш олон юм дээр хэмэлт гарна гэж байна шүү дээ. Одоо хэмэлт гэдэг чинь одоо монгол хэлэнд үсэж чангалнаа гэсэн үг шүү дээ. Яаж ойлголт юм бэ? Одоо ялангуяа монголын нүүл бас хүндрүүл бид эрчим хүчний хэмэлтэнд л орно шүү дээ. Хязгааргүй гэрэлт хийдэг асууж яддаг болдог ч юм уу те. Эсвэл хязгааргүй хэрэглээгээ
Европ яг адилхан тим юм зарлж байгаа хэвгүй. Европын холбоо тим бодлого зарлж байна. Гшүү орнуудтай нэгдсэн шийдвэрээ тулгаж байна. Гаргаж байна тийм үү? Тэгэхээр би Европ тэрийг дагна гэж бодож байна. А юу юугаа басч ирээд Оросоос байгалийн хий авахгүй бол бид засгийн газрыг огцруулна гэд тэмцчихнэ гэж би бодохгүй байна. Энэ миний хувийн дүгнэлт л тийм. Хувийн бодол шүү. За ингээд бидний ярилцах цаг үүгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын одоо олон тулгуурт гадаад бодлогын хүрээнд одоо хоёр хөрш болон гуравдагч хөршүүдтэйгээ ер нь Монгол улс одоо яаж харилцан хамтын ажиллагаагаа одоо өргөжүүлэх вэ гэдэг асуудал дээр та бас өөрийнхөө байр суурийг илэрхийлээ гэж таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар гадаад бодлогын эксперт Баярхуу оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдээ баярлалаа.